Өдөртө 30 орчим хүүхэд хүнд болон хөнгөнөөр түлэгдэж байна. За одоогоор гэмтэл сог судлалын үндэсний төвийн салбар төлөнхийн төвд 5 хүүхэд эрчимт эмчилгээний тасагт хэвтэн эмчилүүлж байгаа юм. Хүүхдүүд ахуйн түлэгдэлд төлхөө өртөж байна. За тухайлбал дотоодын ажил жуулчлал үргэлжилж байгаа энэ үед бага насны хүүхэд түлэгдэх эрсдэл нэмэгдсээр байгаа юм байна. Учир нь иргэд аялж зугаалч байхдаа газар буюу хүүхэд хүрэх газарт хоол цайгаа хийж байгаа нь хүүхэд түлэгдэх нэг шалтгаан болдог юм байна. Бага насны хүүхэд төлөгдөх тохиолдол буурахгүй байна. Тухайлбал өнөөдөр гихэд төлөгдсөн хөнштэй цөнгүү хүүхдүүд тус хэмлэгт хандчээ. За тэр дундаа бага насны хүүхдүүд за нийт хандсан хүүхдүүдийн 80% эцлэж байна. Тө манай хөлөө авах ялтал тусламжийн тасгаар төлөгдөлтөд маш олон хүмүүс ихэд ирж байгаа. За тэр дундаа бага насны болон ихэд 5-6 насны хүүхдүүд маш их ихэд ирж байна. А өдөрт болсон ерхэд өнгөц болон эрчимчний төлөвлөлттэй хүүхдүүд өдрөөс ялгаатай ирж байна. Ойролцоогоор одоо нэг өдөрт 30 орчим хүүхд шахтаа ирхэд ирж байна гэсэн үг. Дандаа төлөвлөлт дээр шалтгааны өөр нь юу байгаад вэ? Дандаа ахын хоол ундтайгаа холбоотой байгаа. За ерхэд ахын нөхцөлийн төлөвлөлт маш их ирж байна. Одоо халуун усанд төлөгдөх, хаацсан төлөгдөх, шүлэн төлөгдөх те мөн билетийн төлөгдөх гэсэн ерхэд асуумжтай тийм хүмүүс ирж байгаа. Тус эмнэлгийн эрчим тэмчилгээний дасагт 5 хүүхэд хэвтэн эмчлүүлж байна. Тэдний 80% нь хөдөө орон нутгаас иржээ. За төлөгдсөн хүүхдүүд 100% хоол ундандаа төлөгдсөн байна. Ихэнх нь төлөгдөлтийн зэрэг нь хүндээ гэдгийг эмчнэр ярьж байна. Тэгвэл хүүхэд төлөгдсөн тохиолдолд анхан шатны ямар тусламж үйлчлэгийг үзүүлэхийг эмчээс тодорхойллаа. 100 градусын буцалсан халуун юм дунлаа гэж бодоход тэр даруйтай хувцсын талаад хөргөх шаардлагатай байна. Тэр нь одоо бараг цаар дунджаар нэг 20 градусын хүү хөдөн одоо хутгийн усанд биш 20 градусын усыг 10-15 минут яг түлэгдсэн хэсэгт хийх байхгүй. Тэгтэл хүүхдээ одоо хамгийн хүн түлэгдсэн хүүхдийг дээрээс нь шууд бүх биеэр нь одоо 20 битант ус, 50 битант ус, 40 битант ус эсвэл төвпөнтэй ус руу хийгээд 10-15 минут байлгаа. Тэгэнгүүт нөгөө хүүхд мэн таарат гипотерм бас давхар ороод байгаа. Тэгэнгүүт энэ манд яванда хүндрэл нь болохоор уушгиных таагаар хүндрээд байгаа байхгүй. Тэгэхээр анхны тусламжаа хамгийн чухал асуудал бол хүүхэд түлэгдлээ яг түлэгдсэн газар шангаар болон одоо түмбөнгөр дээрэс нь ус урсах нь. За тэгээд хамгийн ойрын эмчлэг дээр очин. За тэр хоорондоо өвчин намдах байвал те мэдээлт хамгийн их өвдөлттэй шүү дээ те. Тэгэхээр лач юм уу те эсвэл өвчин нөө халуун буурах өвчин нөө ибупрофен ч юм уу хүүхдээ тохирсон одоо килограмм жинд нь хэрэглэж болно гэж ойлгож байна. Хүүхдүүдийг нэг насаар нь түлэгдэлтийн сорив цаашлаад эрүүл мэндээр нь хохиргохгүй байх нь ердөө эцэг эхчүүдийн анхаарал халамж юм а. За тиймээс та хүүхдэд тавих анхаарал халамжаа 1 секунд ч сулруулж болохгүй юм а. Түлэгдэлтийн сүрг үр дагавар маш их. Бага насны хүүхэд түлэгдэлтийн талбай нь багч бием ахвад арьсны бицлогийн бүтцийн онцлогоос шалтгаалan гүн түлэгддэг учраас за хэвтэн эмчлүүлж улмаар насан туршийн сорив хөгжлийн бэрхшээлтэй болох за эрүүл мэнд гоо сайхан сэтгэл зүйгээр хохирдог. Нэг насаараа эмнэлгээс хүлээтэй нэгэн болдог байна. Тиймээс хүүхдэд тавих анхаарал халамжаа хизээд сулруулахгүй байхыг анхаарлаж байна.